Байнгын хороогоор хилчгэд бид нар бас ярьсан шүү дээ, тийм ээ. Ер нь бол энэ торгуулийг одоо хөнгөлөх энэ асуудлыг ер нь том татвар төлөгчдийн хувьд бол бас дэмий байхаа гэж би бодоод байгаа юм. Энийг дайлимдуулж болно. Жишээлбэл одоо оюутгын интернетийг ашиглаж бас болох юм шиг надад санагдаад байна л. Тэгээ ялангуяа энэ одоо жисийн үн ингэж тэнгэр тулцсан явж байгаа үед бол ийм компаниудад энэ хамруулж яах юм хэрэггүй шүү. Тийм учраас ер нь хилцүүлгийн явцд бол хэдүүлээ энийг нэг жоохон хязгаарлаж өгтөр банкны салбарууд гэдэг юм уу, уул уурхай юм өндөр ашигтай ажиллаж байгаа салбарууд одоо зарим тодорхой нэг дэлгүүрүүдэд бол асар өндөр ашиг болж байна шүү. Тийм учраас энэ дээр нэг жоохон хязгаарлалт тавьж өгч яг бид нар одоо энэ цар тахалтай холбогдлоо дараа үйл ажиллагааг зогсоочод байгаа. Орлог олох боломжийн төр хязгаарлалчаад байгаа. Энэ компаниудад бол одоо энэ харин торгуул тавихгүй байх, татварын торгуулаас нь чөдөөлөх ийм асуудлыг бол ярьсан дээрээ. Тэрнээс чинь нийтд нэг ихээр наадах чинь бас ургаар ашиглагдаж болох ийм юм бол харагдаад байгаа маа гэдгийг бас би зориуд хэлэх гэж байна. Тийм учраас яг хэлцгээ дэмжиж явъя гэхдээ яг энэ жоохон хязгаарлалт бол энэ удаа бол тавьчих. Том татвар төлөгчтэй хувьд бол энэ хамаарахгүй байна. А нэг бол одоо шилийн цар тахлын үед тодорхой нийгмийн хариуц төлөж байгаа компаниудыг бол самруулж болно шүү дээ. Одоо жишээлбэл ингээд юу энэ шахмал түвшин дээр жишээлбэл 5 толгой энержи ресурсын төрчин бол үнгүү нөрсөө нийлүүлж үнгүү жишээлбэл одоо тээврийн зардлын дааж өгч байгаа гэдэг юм. Эрдэнэ жишээлбэл одоо ингээд сая бидэнд яалаа шүү дээ. Энэ цахилгаан долооны үнийг хөнгөллөө гэдэг ч юм ийм нийгмийн хариуцлагаар шил цар тахалд оролцож байгаа компаниуд байт юм уу? Үйл ажиллагааны зогсооч гсэн ийм компаниудын хувьд энийг ярьсан зүг баха гэж би ингэж бодож байгаа юм. Та нар энэ дээр ямар бодолтой байна? За, хөрлөөтер сайд микрофон үгэ. Тэ банк орон дээр хэдүүлээ ярьж байгаа л шийдэд явахын зүг баха гэж бодож байна. За, төсөв банк орооны дараах болтын жавхлаа дараах микрофон. Тэгээ нэг сангийн амныхан маань энэ гүшүүдийн хилэт байгааг анзарж байгаа бох тийм ээ. Өмнөх банк орон дээр ч гэсэн гүшүүд олон гүшүүд ингэж хэлсэн. За, би ч гэсэн мөн та бүхэнд өөрөг чиглэл өгсөн байна. Тэгэхээр маргааш шин банк орооны хурал дээр хийх тань та бүхний танилцуулга мэдээлэл статистик их чухал шүү. Тийм учраас эрен дээр өнөөдрийг нэрүүлсэн танилцуулгыг унш танилцлаа бас жоо хангалтгүй байгаад байна. Тэгэхээр энийг өгшөө дахиж сайн боловсруулад арай товчлоод тэгээд танилцуулгаа их оновчтой хийгэрээ маргааш. Тэгээд саяын гишүүдийн хэлж байгаа зүйлүүдийг анхаарад банк орон дээрээ болон за тэгээд хэлцэх явцдаа хуулийг дахиж илүү сайжруулах, илүү оновчтой болох, илүү үр дүн гаргах энэ чиглэл рүү нь хөлөө сайжруулж ажиллацгаая. Тийм, тэгэхээр маргаашийнхаа танилцуулгыг илүү сайн бэлдээрэй сангийн амныхан. За. Одоо танхимаас нормал алтуу гэж шүү.